Яаж Unity Split лицензийн төлбөрийг Smart Swapping данснаас хийх вэ? Энэхүү заваараар бид та бүхэнд Unity Split лицензийн промо багцуудын төлбөрийг Swapping-ийн данснаас Smart Coin-оор яаж хийхийг харуулна. Swapping-ийн боломжит дансны үлдэгдлийг PLC Swapping.com сайтын dashboard дах Swapping Smart Balance widget-эс харах боломжтой. Бүтээгдэхүүний төлбөр рүү шилжицгээе. DeFi-U сайт руу нэвтрээд худалдаж авах гэж буй лицензээ сонгоод Purchase дээр товшно. Төлбөрийн аргыг сонгох цонх нээгдэнэ. Swapping Smart төлбөрийн аргыг сонгоод хоосон нүдийг чагтлаж нөхцөлийн хүлийн зөвшөөрөөд Purchase буюу худалдаа авалт дээр товшно. Үүний дараа та Platinum Passport руу нэвтрэх хуудас руу шилжих болно. Нэвтрэх нэр ба нууц үгээ оруулно. Эсвэл хэрэг та өмнө нь нэвтрсэн бол өөрийн бүртгэлээс нэвтрэхээ баталгаажуулна. Дараа нь та төлбөрийн хуудас руу очно. Тус цонхонд захиалгын дугаар, эсрэг цагийн тооллын таймер, смартын дүн, мөн таны одоогийн дансны үлдэгдэл харагдана. Төлбөр хийж дуусгахын тулд Yeah, I want that гэсэн товчлуур дээр товшно. Төлбөр хийгдсэн тухай мэдээлэл гарч ирэхийг хүлээнэ үү? Болчихлоо. Та бүтээгдэхүүний төлбөрийг Swapping-ийн Smart дансаар амжилттай хийлээ. Төлбөр хийсний дараа PLC Swapping сайтын dashboard-ийн Swapping Smart Balance widget дээрх утга буурсан байгаа нь танд харагдана. Одоо лицензийг идэвхжүүлэх шаардлагатай. Үүний тулд цэсний My Licenses хэсэгт очоод худалдаж авсан лицензээ олоод Activate дээр товшно. Хэрэг та идэвхжүүлтийн түүхийг харахыг хүсвэл Activation History tab руу очно. Баяр хүргэе. Та Unity Split лицензээ худалдаж аваад идэвхжүүллээ. Dashboard-ийн Total Unity Split Limit widget дээр таны боломжит split limit өссөн байгаа нь харагдана. Хэрэг танд асуух зүйл үлдсэн бол та хүссэн үедээ манай дэмжлэгийн албанд хандах боломжтой бөгөөд бид танд заавал туслах болно.